Үзэгчдэд орой мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хурлаа. За энэ удаагийн хуралд аймгийн орон нутгийн өмчийн газраас өмч шилжүүлэх мөн данс бүртгэлээс хасах зэрэг асуудал оруулж хэлэлцүүллээ. За хурлаар шинэ мөрөн худалдааны төвийн орон нутгийн хөрөнгөөр бэлтгэсэн эд хөрөнгийг төрийн өмчөд шилжүүлэх тухай шийдвэр гаргалаа. За ингэхдээ аймгаас бий болгосон хөрөнгийг аймагтаа бүртгэхээр боллоо. Тэгэхээр энэ маань бол холбогд хууль тогтоомжийн дагуу бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийсэн хөрөнгө бол төрийн өмч байх гэсэн энэ зарчмын хүрээнд бол ийм асуудлыг шийдэж байгаа. Өөрөөр хэлбэл шинэ мөрөн худалдааны төвийн төвд орон нутгийн өмч хөрөнгөөр бэлтгэсэн инженерийн гадны шугам сүлжээ мөн дотоод павильон лангуу тогтчлтын ажлын хөрөнгийг төрийн өмчөд шилжүүлэх тухай шийдвэрийг нэгдүгürt иргэдийн төлөөлөгчдийн хурал гаргасан. За хоёр дахь асуудал бол Khuvsgul эрчим хүч компанид бүртгэлтэй байсан хөрөнгийг 3.6 тэрбум төгрөгийн цахилгаан байгууламж, зүүн мөрөн хорооллын цахилгаан байгууламжийг мөн данс бүртгэлээс хасах ийм асуудлыг хэлэлцлээ. Мөн Могон гол хувьцаат компанид техник технологийн шинжилгээтэй холбоотой удирдамжийг баталж, за тоног төхөөрөмжийг судлах ажлын баг хэсэг бүрэлдэхүүнийг шийдвэрлсэн ийм хурал болсон байгаа. За мөн аймгийн орон нутгийн өмчийн газраас оруулсан өмч шилжүүлэх асуудалд Мөрөн сумын 2-3 дугаар багийн гудамжны гэрэлтүүлгийг түүнчлэн орон нутгийн өмчийн талаар цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээг тодорхой болгох. За мөн орон нутгийн өмчөд аж ахуй нэгжүүдийн зорилттой төвшөнд тогтоож батлуулахыг аймгийн орон нутгийн өмчийн газарт даалгасан зэрэг шийдвэрийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаас гаргалаа. Мөрөн сумын засаг даргын захирамжаар жил бүрийн хавар намар бүх нийтийн хог цэвэрлэгээ хийдэг. За энэ жилийн цэвэрлэгээ энэ 5 дугаар сарын 5-нд буюу Бям гарагт зохион байгуулагдана. За энэ цэвэрлэгээнд Мөрөн сумын бүх байгууллага аж ахуй нэгж оролцох ёстой юм а. За бүх нийтийн цэвэрлэгийг аж ахуй нэгж байгууллагууд өмнө цэвэрлэг байсан талбайгаа цэвэрлэнэ. За Мөрөн сумаас аж ахуй нэгж байгууллага иргэдэд талбайн хэмжээг сумын засаг даргын захирамжийн хамт хүргүүлжээ. За иймд аж ахуй нэгж байгууллага хуваарьт талбайгаа харин иргэд өөрийн хашааны гадна талын хогоо цэвэрлэх шаардлагатайг хэлж байна. Юуг анхаарах гэвэл 5 дугаар сар бол ерөнхийдөө салхи шуургатай байгаа. Бид нар бол энэ жил олон жилийн дунджаас бол 5 дугаар сар маань өөрөө салхихтэй сар байгаа. Бид нар бол тогтмол бол 5 дугаар сарда хог цэвэрлэгээ хийгээд уламжлалт тогтсон. Гэхдээ 5 дугаар сар салхи шуургатай байгаа учраас иргэд аж ахуй нэгж манай хог хаягдлаа ууч удаан савнд хийцэн тохиолдолд хог хаягдал маань бол салхи шуурганд хийсэхгүй. Дээрээс нь хотогчлолт маань бол бүх машин техник хэрэгслүүдэд гаргасан байгаа. Тэгэхээр хог ачлалт бол түргэн шуурхаа бол явагдана. Тэгэхээр Мөрөн сумын засаг даргын захирамж гарч энэ ажлыг зохион байгуулж байгаа ч бас идэвхтэй сайн оролцдог аж ахуй нэгж байгууллагууд байдаг ч бас зайлсхийгээд хоцордог байгууллагууд байдаг гэж жилээс жилд яригддаг шүү дээ. Энэ хог цэвэрлэгээний ажил бүрэн хамруулахын тулд ямар ажил зохион байгуулж байна. Хэрвээ хамрагдаагүй тохиолдолд ямар хариуцлага тооцох вэ? За хог цэвэрлэгээнд бол бүх захирамж бол гарцсан байгаа. Аж ахуй нэгж иргэд бол гар дээр нь хэрэг захирамж ирээгүй тохиолдолд болон мдээгүй гэх бол үндслэл байхгүй. Яг бол захирамж маань бол 2018 оны 4 сарын 6-нд гараад бүх хэвлэл мэдээллийг хэрэгсэл вебсайт хүрэгт зарлагдсан байгаа олон нийтэд. Мөн дээрээс нь багийн дарга нар маань бүгд аж ахуй нэгжүүдтэй захирамжаа хүлээлгэж өгөөд бүртгэл хүлээж авсан гэсэн тэмдэглэгийг хийцэн байгаа. Энэ захирамжийг хүлээж авсан боловч ямар нэгэн шалтгаангүйгээр хог цэвэрлэгээнд оролцоогүй тохиолдолд зөрчлийн тухай хуулиар эрх бүхий албан тушаалтны гаргасан шийдвэрийг биелүүлэх үгээд аж ахуй нэгж байгууллагыг бол тодорхой хэмжээний арга хэмжээтэй 150 мянган төгрөгөөр торгох, иргэдийг бол 50 мянган нэгжтэй тэмцэх хэмжээний торгуулаар торгох хүртэл арга хэмжээтэй байгаа. Хогоо цэвэрлээгүй аж ахуй нэгж байгууллага иргэдэд зөрчлийн тухай хуулиар торгуулийн арга хэмжээ авахыг хэллээ. За энд торгуул төлөвлөж арга хэмжээ авахтаа гол нь биш, харин хавар намар хийгддэг бүх нийтийн цэвэрлэгээнд идэвхтэй оролцож хоггүй мөрөн хотод амьдарцгаая гэж уриалж байгаамаа. За аж ахуй нэгж байгууллагууд өөрсдийн хуваарьт талбайг цэвэрлэж, хогийн шууданд хийж цэвэрлсэн талбайгаа багийн даргадаа хүлээлгэн өгөх юм байна. За бүх нийтээр хогоо цэвэрлээд байхад хогоо ил задгаа хайдаг муу зуршил иргэдийн дунд байсаар байгаа. За иймд айл өрх албан байгууллагууд хог аж ахуйар хуваарьт өдрөө хогоо уутанд хийж гаргаж тавихыг хэлж байгаамаа. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Мөрөн сумын газрын албанаас
Газрын тухай хуулийн заалтуудыг үндэслэн за эхний ээлжинд мөрөн сумын 10 болон 13 дугаар багийн зарим гудамжны нэр бүхий өрхүүдийг за 14 хоногийн хугацаанд хашаага барих за мөн өнгө үзэмжийг нь засах шаардлага хүргүүлсэн байна. За заасан хугацаанд шаардлага биелүүлээгүй тохиолдолд хуулийн дагуу арга хэмжээ авна гэдгийг хэлж байна. Мөрөн сумд байгаа 2 жил болон түүнээс дээш жил газар ашиглаагүй. За хөрсний бохирдолд орсон. Газар хашаа нь эвдэрч өнгө үзэмжээ алдсан. Эзэнгүй хашааг цуцлах ажил хийгдэж байна. За тодорхойлбол 10, 13 дугаар багаас энэ ажил эхэлж байгаамаа. За 10 дугаар багийн 34, 36, 37, 38, 40, 42 дугаар гудамжны зарим айл. За мөн 13 дугаар багийн 54, 56, 60, 61, 62 дугаар гудамжны нэр бүхий айлуудад энэ ажил хамааралтай юм а. За хураагдсан газруудыг газрын өргөдөл өгсөн нөөцөд байгаа иргэдэд олгох. За мөн зарим ашигтай байралтай газруудыг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаар оруулж дуудлага худалдаагаар олгохоор төлөвлөн ажилладаг байна. 13 дугаар ороо бол одоо иргэд бас суурьш одоо 2016 оноос хойш одоо ерөнхийдөө төлхөө суурьшаад одоо төлөвлөсөн бүс олчлаа тийм ээ. Тэгэхээр бол одоо урдны 2 3 жилд бол одоо иргэд орчаагүй одоо таг цахилгаан татаад бэрх те 13 дугаар хороонд бол болохоор бас хоол утгаараа бас таг цахилгаан очтгоо одоо бохрын өнөр үнэртэй гэдэг утгаараа иргэд маань бас төлөм хашаандаа орчиж байрших тийм ашиглахдаггүй байна л да. Бид нар бол яг хаа эндээсээ нэгэнтэй л одоо мөрөн сумын иргэдтэй байна газар хэрэгтэй байгаа учраас аль боломжит газруудын толгой явуудах. Тэгэхээр иргэд маань тэр тухайн газраа авчаад зориултын дагуу хашаа ороогоо бариад одоо ингээд гэр бүлийн хэрэгцээний зориултаараа ингээд ашиглаад эзэмшээд ингээд ороо суурьших шаардлагатай байна. Иргэнэ тэгэхгүй тохиолдолд одоо хоосон хашаанууд элбэг болоод дээр нь хог одоо маш ихээр бөөгнөрөх одоо өгсөн мал амтны сэгцэм оруулж хаях тэрэн түүнээс олж хөрсөн ус агаар бохирдох одоо тухайн хажуутлын иргэн зайшгүй эрэхтэй байсан газар дээр ороо суурьшсан байхад одоо нөгөө иргэнийхээ бас эрүүл ахуйн юунд нь сөргөөр нөлөөлөх иймэрхүү бас талууд ажиглагдаад байна. Дээрээс нь гэмт хэргийн гаралт хоос хашаанд бас ихсээд байна тийм ээ. Тэгэхээр бид нэр цаашдаа бол энэ хашаа арга хэмжээ гэдэг хөтөлбөрийг ерөнхийдөө жил болгон хэрэгжүүлдэг. За хашаа арга хэмжээнийхээ хүрээнд энэ жил бол ер нь энэ хоосон хашаа энэ хашаанд ер нь их төлхөө одоо ажлын хуулийн гаргалгаа одоо тухайн иргэн юу хэм байна. Та энэ дээр бол эдэн дотор яг энэ зориултын дагуу ингээ ашиглахгүй байх юм бол бид нар бол ингээ нэг одоо хэдэн 14 хоногийн хугацаатай ч юм уу сарын хугацаатай мэдээлэл өгөөл тийм ээ. Тэгэл ерөнхийдөө ингээ цуслаа дараагийн яг нэн даруйч чухал шаардлагатайгаа иргэдтэй бол олгоод явъя гэсэн бодолтой байгаа. Энэ дээр бас нэг юм гарч ирээд байна л да. Бид нар хашаага барьцсан байгаа тохиолдолд бид нар цуцлж болох бас иргэний өмчийг бас цуцлж болох байж ддэг. Тэгэхээр яг энэсээ талын хуулийн гаргалгаа иргэдтэй ингээд зохицуулаад ингээд ер нь цааш нь хашаа арга хэмжээний хувийн дарга хэмжээ аваа явна гэдэг яц. За дээр хаяг бүхий айлуудад 14 хоногийн дотор хашаагаа янзлах, өнгө үзэмжийг нь сайжруулахыг анхааруулж байгаа юм. За хэрвээ заасан хугацаанд хашаагаа сэргээн засаагүй, за бариагүй бол цуцлаад дараагийн арга хэмжээ буюу дараагийн иргэнд олгоно гэдгийг мөрөн сумын газрын албанаас хэлж байна. За мөрөн сумаас шинэ газар олголтыг 13 дугаар баг буюу элсдийн ард өгсөн. За энд цахилгааны шугам очиагүй учраас хүндэтгэн үзэх шалтгаан болно гэдгийг хэллээ. Бидэнтэй хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. Хамтаа үзэгчдэд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За тэгэхээр хүнс үдэ аж ахуйн газраас бид цаг үеийн асуудлаар мэдээлэл хүргүүлэхээр хүнс үдэ аж ахуйн газрын дарга батлагтай үзэгч та бүхнийг уулзуулж байна. Тэгэхээр хүнс үдэ аж ахуйн газраас бас аймгийнхаа сумдад бас нэлээд ажиллаж байна тийм ээ. Тэгэхээр яг цаг үеийн талаарх мэдээлэл өгөхгүй. Ерөнхийдөө сумдад ер нь ямар чиглэлээр төлхөө ажиллаж байна. За өнөөдөр бас энэ мал аж ахуйн хааваржилтын нөхцөл байдал дээрээс нь цаг үеийн ажилтай холбоотойгоор бол бид нар одоо бас энэ сумд ажиллалаа. За энд бол бид нар одоо бас цаг үеийн ажилтай холбогдуулаад энэ бэлчээр тор хохирол учруулдаг үлийн цагаан огтны гэдэг бол манай нэг 6 сумд тархсан байдаг. За энэ 6 сумдаа бол одоо бас бид нар бэлчээрийн хортон мэрэгч энэ танил судалгааг бол хийлээ. За ерөнхийдөө бол одоо бас тархалтын хүрээг бол хумх чиглэлээр бол одоо устгах зөвлөгөө зааврыг бол өглөө. За сүүлийн жилүүд бол одоо бас
бэлчээрийн хортон мэрэгч үлийн цагаан хохтонтой бол тэмцэх арга хэмжээг бол бид нэг 40 орчим мянган гад бол ингээд жил болгон зохион байгуулж ирсэн. За өнөө жил бол бид нэг цэцэрлэг цагаан уул, бүрэн тогтох, шинэтэр, жаргал, за баян зүрхийн бас одоо цагаан уултай хэлцэлгээ багуудаар бас тархсан байна. Тэгэхээр бол одоо бас тархалтын хүрээг нь хумх чиглэлээр сумдаа ингээд ажиллаа заавар зөвлөмжийг өглөө. Тэгэхээр ер нь бол манай малчид иргэд бол одоо бас энэ дээр бас нэлээдгүй ойлголттой энэ лүгээ дэмждэг ийм малчид иргэд байна. Яагаад вэ гэвэл одоо үлийн цагаан хот нь мал сүргийн одоо бас эдиш малчид иргэдийн маань бас орлогын хүүсвэр болж байдаг тэр бэлчээрийг бол одоо охин сэргээхгүй бол огт нь одоо талхалж байна, тийм ээ. Мал сүрэг бол одоо бас эд хэмгүй бэлчээр хомсдолд орно гэдэг байдлаар малчид иргэд бол өөрсдөө санхүүгээ гаргаад, хөрөнгөө гаргаад улсын төсвөр өгч байгаа мөнгөн дээр нэмээд өөрсдөө санаачлага бол нэлээд өрнүүлж байгаа юмнууд байна. Багаж тоног төхөөрөмжүүд хийгээд гарын доорх одоо тэр нэг материал юмнуудаа ашиглаад ардын уламжлалт аргыг одоо сүүлийн үеийн хэрэгцээгүй байгаа энэ сав суулга, галын хорны сав гэдэг энэ янз бүрийн зүйлүүдийг гагнж одоо ягаад хөөрөг гэдэг юмыг ашиглаад адууны хомоол аргалаар бол одоо ингэж утаж байна. Дээрээс нь одоо бас сүүлийн үеийн тоног төхөөрөмж болох одоо энэ утадаг тоног төхөөрөмж ашиглаж байна. Янз бүрийн аргаар л үздэм байна малчид маань бол. Тэгэхээр бол одоо манай аймгийн хэмжээнд бол нэг энэхүү 6 самандаа бол өнөө жил хаврын арга хэмжээгээр устгалын ажлыг зохион байгуулъя. За ургуул хамгааллын эрдэм шинжилгээний хүрээлэн эрдэмтэн одоо энэ Tvмнii орж гэдэг хүнтэй хамтраад бол бид нэг сумдуудаа явж үзлээ. За өмнө хийсэн ажлууд бол үр дүнтэй байна. Цаашдаа бол энэ ажлыг үргэлжлүүлж хийх шаардлагатай байна. Ер нь бол хийхдээ цагаас намх байдлаар хий. Тархалтын хүрээг нь бол одоо хумий гэдэг байдлаар бол одоо бас ингээд сум орон нутгийн удирдлагуудтай мэрэгчлүүдтэй уулзсан санал бодлоо солилцоод ирлээ. Тэгэхээр бол энэ дээр бас малчид иргэдтэй мэдээж бол одоо бас орон нутагт малаа малж байгаа малчид иргэдэд сануулж хэлэхэд бол огт устгалын ажлыг бас ойлгохгүй байгаа хүмүүс байвал ер нь бол бүх нийтийн ажил болж энэ дээр хүн болгон гар бие оролцож ижил энэ үр дүнтэй болох хэрэгтэй гэдгийг хэлмээр байгаа. Тэгэхгүй одоо зөвхөн нэг төрийн байгууллага, төрийн албаны хэдэн хүн ажиллаад энэ хүрэхгүй. Үнэхээр одоо тэр нэг ойлгосон байгаа тийм ээ. Малчид иргэд бидний бэлчээр байхгүй бол мал маань идэх юмгүй болно, бидний орлогын хүүсвэр одоо буурна гэдгийг л ойлгосон малчид чиг бүгдээрээ л тийм ойлгостой зөв сэтгэлтэй байх юм бол энэ бол үр дүнд хүрэх юм байна гэдгийг одоо бас мэдэрсэн малчид сум орон нутагч байна л гэдгийг хэлье. Тэгэхээр ер нь энэ үлийн цагаан огтныг устгах ажилд одоо малчид маань өөрсдөө бас хөрөнгө тийм ээ төсөв гаргаад хийж гэн гэж байна. Энэ ер нь олгогдож байгаа төсөв нь ер нь хүрэлцээтэй байдаг юм бол. За энэ олгож байгаа төсвийн өөрөө бол энэ хүрэлцээ муутай. Яагаад гэвэл энэ ч 10 жилийн өмнөх устгалын арга хэмжээ нэг гад тооцдог байсан югаараа бол ингээд төсөв явж байгаа хгүй. Тэгэхээр бол одоо манай цагаан уул сум би өөр нэрийн зааж хэлвэн. Цагаан уул сумын өвгөд багийн малчин болгон 50000 төгрөг нэмээд бидний өгч байгаа тэр мөнгөн дээр нэмээд бид нар л хөлс ахгүй. Зөвхөн тэр шатах таслах материал юм дээр л одоо мөнгөө нэмэрлээ. Тэр хөлсийнхээ мөнгийг бол тэр лөө оруулаад ингээд бид нар бол бэлчээрэл хамгаалъя гэдэг ийм сэтгэл зүрэхтэй болсон байна. Дээрээс нь багийн дарган тэр цагаан улсын өвгөд багийн засаг дарга одоо тэр адууны хомоол аргалаа бол одоо ингэж ашиглаад утадаг төхөөрөмжүүдийг бол хийсэн байна. Тэр бол маш өрнөд дүнтэй байна. Мөн бүрэн тогтох дээр бол одоо бас сумын иргэдийн хурлын төлөөлөгч нь өөрөө мөнгө гаргаад өвлжөөнийхөө ойр орчмыг 400 литр түүш гаргаж байгаа тийм хүмүүст өгөөд устгуулсан байна. Энэ бол сайн туршлагууд байхгүй. Тэгэхээр хүн болгон л иймэрхүү сэтгэлтэй өөрсдийнхөө бэлчээрийг хамгаалахын төлөө бол ажиллаж байгаа юм бол энэ бол тодорхой хэмжээнд үр дүн нь бол маш хурдан хугацаанд гарах юм байна л гэдэг хэлж байгаа. Тэгэхээр бас нэг зүйлийг тодруулахад мал төлөлт маань тийм ээ хэдэн хувьтай явагдаж байна. Ер нь хорогдол хэр байна. Ер нь сумдаар одоо хаваржилт ер нь ямар байх шиг байна. За өнгөрсөн 100 болвол одоо 100 бол нэлээдгүй бас оройтож болсон. 8 сард бол хураа илвэтэйгээр оройтсон. 100-даа бол гандав байсан гэд бэлчээрийн гарц бол муухан байсан. Тэгээ аймгийн хэмжээгээр 2018 оны хаварт бол нэг 2.3 сая толгой бол төлөх ёстойгоос одоогийн байдлаар бол нэг сая гарan сая 200 орчим буюу нийтдээ нийт малын маань 50 орчим хувь төлсөн байна гэсэн дүн мэдээлэл бол ирж байгаа. За нийтлэг байдлаар бол төлбөр ажилтны маань
яг боожилтын хувь бол одоо 98-9% байна. Гисэн хэдий ч бас малчид иргэд маань бол нэг асуудал байна л да. Цаг улирал, цаг агаарын нөхцөл байдал, энэхүү бэлчээрийн одоо бас үрэлцэн хангамжаас шалтгаалаад мал сүргээ бол зарим нэгэн газарт бол оройтуулж төлөвлөлдөг нөхцөл байдал бол үүссэн байна. Ерөнхийдөө бол өмнө бол одоо эрт төлөвлөлдөг байсан бол зарим нь бол оройтж байна. Энэ бол юутайгаа холбоотой гэвэл тэр өсөлт жилийн хүрэлцэн хангамж, газрын гарцтай холбоотой байх нэг талаас. Бас малчид иргэдэд хэлэхэд бол ер нь боломж байд юм бол эрт төлөвлөлээд эртхэн төлөө одоо бас боожулж авах нь бол бас хэрэгцээтэй гэдгийг бол бид нар хэлүүлэхгүйг нь мэдгэл байгаа л. Хамгийн гол нь бол тэжээлийн хүрэлцэн хангамж өмнө дээрээ бас манай малчид бол одоо бас байдаг баха. За мэдээж бол одоо шинэ төл гарч байгаагийн хажуугаар бол бас мал сүргийн бол хоригдол бол бий. Тодорхой хэмжээнд өмнө жилдээ харьцуулахад бол одоо бас харьцангуй гайгүй байгаа хэдий ч гэсэндээ одоо бас нийт дүнгээр бол нэг 0.5% нь бол одоо бас хоригдсон дүн мэдээ бол байгаа. Энэ бол нэг нийт 20 гаруй мянган толгой мал хоригдсон. За энийг одоо сумаар наваад үзэх юм бол хамгийн их хоригдол бол галч аргаал шинэ тэр тосон цэнгэл гэсэн сумууд бол одоо хоригдол бас өндөр байгаа гэсэн мэдээлэл бол байж байгаа да. Тэгэхээр одоо нийт малын маань хэдэн хувь нь яг төлөллөөд энэ өнөөдрийн байдлаар? Өнөөдрийн байдлаар нэг 50 орчим хувь нь төлөлж байна. За хооштой бол одоо бас манай малчид иргэд би одоо энэ цаг үеийн ажилтай холбоотой хэлэхэд бол ер нь бол тэр тогтоосон хугацаанд нь мал сүргээ бол одоо тэр тарилга туулгалтанд нь бүрэн хамруулад тийм ээ мэрэгжлийн хүмүүсийн заавар зөвлөгөөг дагаад үнэхээр одоо тэр сэгзэмээ устгах ажилд бол идэвхтэй оролцоод сэгзэмээ устгуулад тийм ээ энэ ажилд бол одоо бас та бүхэн одоо идэвхтэй сайн оролцоорой гэдгийг малчид иргэдэд хандаж хэлье. Өөр одоо яг хүнсэд аж ахуйн газраас ойрын хугацаанд саяны одоо энэ ярьсан ажлуудаас гадна тийм ээ ойрын хугацаанд хийгдэхээр төлөвлөгдсөн ямар ажлууд байна? За ер нь бол ойрын хугацаанд манай хүнсэд аж ахуйн газраас энэ бүх суманд бол хууль сурчлага ажлыг хийж байна. За энэ хууль гэдэг маань бол одоо юу вэ гэвэл 2017 он бол манай хүнсэд аж ахуйн салбар за тэр дундаа мал аж ахуйн салбарт бол хууль өргөцөн орчин бүрдсэн одоо мал амтны эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хууль гэдэг хоёр том хуулийг одоо баталсан ийм жил байсан. Энэ бол түүхэн жил байсан гэж бодож байгаа. Тэгээ энэ хуулийн хэрэгжих хугацаа бол 2018 оны 6 сарын 1. Энэ хүрээндээ бол бид нар одоо бүх суманд хүнсэд аж ахуйн газрын нэг өдөр гэдэг арга хэмжээг зохион байгуулад за мал амтны эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хууль одоо бас төр захиргааны байгууллага, хувийн мал эмнэлэг, малчтын төлөөлөлд хуулиа сурчилж ажиллаж байгаас гадна Khuvsgul аймагт үйл ажиллагаа явуулж байгаа хоршоодын үнэлгээг хийж байгаа. За энэхүү хоршоод маань үнэхээр одоо бас тэр зорилтын дагуу үйл ажиллагаа явуулж гэнэ үү? Дээрээс нь одоо тэр яг одоо тэр чиглэлээрээ тэр хоршоог бол одоо яг хөгжиж байгаа хоршоо нь хэд байгаа юм тийм ээ? Үйл ажиллагаагаа явуулаад дээрээс нь үйл ажиллагаа жигдэрсэн үнэхээр хоршооны тэр үр шимийг хүртэж байгаа малчид иргэд нь хэд байгаа ингээд энэ чиглэлээр бол одоо судалгаа мэдээллийг авч байгаа. Тэгэхээр энэ дээр бол хамрагдаагүй хоршоо нэгжүүд байх юм бол одоо тэрэндээ бас хамрагдаж судалгаанд хамрагдаад үнэн бодтой мэдээллийг л одоо тэр хоршооны эзэд хүмүүс өгж гимэн цаашдаа төрийн бодлого бол одоо зөв тодорхойлогдож гарч ирнэ л гэж бодож байгаа да. Дараагийн бас нэг асуудал байгаа. Ер нь бол манай Khuvsgul аймаг гоцалдвар төвчнөр 50 бүс нутгийн статусаа хадгалах гэж бол одоо бас шүлхээ өвчнөөс өртсөн сэргийлэх арга хэмжээг бол 2 сараас эхлээд 5 цэгт бол одоо нэг 4 цэгт бид нар нэг 50 орчим хоног бол ажилласан байдаг. Манай мэрэгчлэнүүд, сум орнуудын мэрэгчлэнүүд, аймгийн мэрэгчлэнүүд, аймгийн мэрэгжлийн байгууллагууд, энэ хуулийн хяналтын байгууллагууд гэдэг ингээд байгууллагууд ажиллаад бол буусан. За энэ хүрээнд бол бид нар одоо бас өмнө бол одоо хүсэл тавьж байсан салбарын яамд бол манайх бол одоо 50 бүсээ хадгалах хүрээндээ энэ гоцалдвар шүлхээ өвчин гарч байгаа Булган Аранхан аймагт хил залгаа сумууд бол одоо шүлхээ өвчнөөс өртсөн сэргийлэх болон вакцины хийх бол саналыг явуулсан. За энэ хүрээндээ бол нэг 105 мянган толгой малд бол 105,300 толгой үхэрт бол одоо ингээд шүлхээ өвчнөөс өртсөн сэргийлэх арга хэмжээний вакцин хийгдэхээр бол хүрэгдэж одоо ирсэн. Энэхүү арга хэмжээ бол одоо яг өнөөдрөөс ингээд хийгдэж эхэлж байна. Тэгэхээр одоо бас энэхүү 50 бүс нутгийг хамгаалахын хүрээнд манай малчид иргэд малаа хамруулах тийм ээ энэ одоо тэр цаг хугацаа хуваарийг бол одоо нарийн сайн баримталж
тэр мэрэгчлэнүүдийн өгсөн заавар зөвлөмжийн дагуу цагаа малаа цагт нь авчирж энэ вакцинд нь хамруулж энэхүү ажилд одоо бас тус нэмрээ оруулаарай гэдгийг одоо бас хэлмээр байна да. За тэгэхээр үзэгч та бүхэндээ бид Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн тодруулга мэдээгээрээ аймгийн хүнс хөдөө аж ахуйн газраас одоо цаг үеийн асуудлаарх тодруулга мэдээлэл хүргэлээ. Анхаарлаа хандуус үзэгчдэд баярлалаа. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуус үзэгч та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхэн амралтынхаа өдрүүдийг ая тухтаа сайхан өнгөрүүлээрэй баяр та.